Даян дэлхийн ногоон хөгжлийн байгууллага үзүүлж байна. Хүлэмжийнхий уур амьсгалын өөрчлөлтөнд хэрхэн нөлөөлдөг вэ? Сүүлийн 200 жилийн туршид агаар мандал хүний хүчин зүйлийн нөлөөгөөр улам бүр бохирдсоор байна. Хүлэмжийнхий өсөлт нь байгалийн гаралтай хүлэмжийнхий үр нөлөөг эрчимжүүлж, улмаар дэлхийн дулаарлыг нэмэгдүүлж байна. Агаар мандалдах нүүрс төрөгчийн хэмжээ 18 дугаар зуунд эхэлсэн аж үйлдвэрлэлийн хувьсгалаас хойш 35% өссөн бөгөөд нүүрс төрөгчийн концентрац өнгөрсөн 650 мянган жилд тохиолж байгаагүй хамгийн өндөр цэгтэн хүрчээ. Уур амьсгалын өөрчлөлтийг байгалийн болон хүний хүчин зүйлээс шалтгаалсан хэмээн хоёр хуваадаг. Гэхдээ дэлхийн уур амьсгалын өөрчлөлт хурдан явагдаж байгаагийн гол шалтгаан нь хүний үйл ажиллагаатай түлхүү холбоотой. Эдгээрээс дүрдвэл нүүрс хүчлийн хий, нүүрс, нефт, бензин гэх мэт шатах түлшийг шатаах нь нүүрс хүчлийн хийн ялгарлын гол эх үүсвэр болдог. Түүнчлэн оймод огтлох нь бас нэгэн том хувь нэмэр болно. Хүний хүчин зүйлийн улмаас дэлхийн уур амьсгал дулаархад хүргэж буй хүчин зүйлийн 75% нь нүүрс хүчлийн хийн ялгаралтай холбоотой байдаг. Метан. Газар ашиглалтын горим өөрчлөх, газрын килэрэн хийх, хөдөө аж ахуйн үйл ажиллагаа нь нүүрс төрөгчийг ялгаруулдаг бол сайлын үнэ, ямаа, гахай, одос үхэр, тэмээ, адуу, хонь, түүнчлэн газрын тосны хайгуулын өрөмтлөг, нүүрсний уурхай, байгалийн хийн хоолойноос хий алдах, хог хаягдлыг булах, хаях зэрэг нь метаныг ялгаруулж байдаг. Хүний хүчин зүйлийн улмаас ялгарч байгаа хүлэмжийн 14%-ийг эзэлдэг байна. Азотын дутуу эсэл хүний хүчин зүйлийн улмаас дэлхийн уур амьсгал дулаархад хүргэж байгаа хүчин зүйлийн 8% нь азотын эслийн ялгаралтай холбоотой. Гол их үүсвэр нь хөдөө аж ахуй ба аж үйлдвэрийн үйл ажиллагаа юм. Фоторт хийнүүд хүний хүчин зүйлийн улмаас дэлхийн уур амьсгал дулаархад хүргэж байгаа хүчин зүйлийн 1% нь фоторт хийнүүдийн ялгаралтай холбоотой. Гол их үүсвэр нь аж үйлдвэрийн үйл ажиллагаа байдаг бөгөөд хор хөнөөл нь азотын дутуу эслээс ч илүү байдаг байна. Энэ бүгдээс болж дэлхий дулаарч байна. Дулаарлаас болж дэлхийн тэнцвэрт байдал алдагдаж, улмаар байгалийн гамшигт үзэгдлүүд тохиох давтамжууд ойртож, хүчин нэмэгдсээр байна. Үүнийг уур амьсгалын өөрчлөлт гинэ. Монгол улсын хүлэмжийн хий. Манай улс жилдээ 20 гаруй сая тонн хүлэмжийн хийг ялгаруулдаг. Манай улсын хувьд хүлэмжийн хий ялгарлын хамгийн том их үзүүр нь эрчим хүчний салбар, дараа нь мал аж ахуй ордог байна. Хүлэмжийн хийг хэрхэн яаж бууруулах вэ? Уур амьсгалын өөрчлөлтийн хурдыг сааруулахын тулд хүлэмжийн хий ялгарлыг бууруулах хэрэгтэй. Тиймээс нүүрс түлхэн багасгаж, эсвэл бүр болж, оронд нь сэргээгт эрчим хүчийг хэрэглэж ойжуулах хэрэгтэй. Мөн эрчим хүчийг хэмнэх хэрэгтэй. Тиймээс л эргэн бүр их дэлхийхэн ирээдүйн сайн сайхны төлөө байгаль дэлхийдээ ээлтэй байх хэрэгтэй юм.